Монголын рок pop хөгжмийн урлагийн шинэ дуу хоолой My Voice эгшиглэж байна. Дуу бусдад жигүүр ургуулдаг, дуу хэн нэгэнд сэтгэлийн эх хүч, урам зориг хайрладаг. Дуу хөгжим хайр дурлал, хүсэл мөрөөдлийг хөтөлдөг. Дуу хөгжим бол тасаршгүй мөнхийн үргэлжлэл. Хөгжмийн зохиолчийн авьяас билэг, онгод хийморь, ур чадварын илэрхийлэл, уран бүтээлийнх нь тод, сод, талст болсон дуун бүтээлүүдийн нэгэн үйлчлэл. Яруу найргийн гал дүл, урлаг, дуу хөгжмийн ертөнцөд алдар нэрийг нь сонсоод бишрэн хүндлэм, уран сэтгэмж, үгийн яруу тансгийг урлан бүтээгч шижир авьяаснуудтай хамтран туурвисан шилдэг бүтээлүүд. Энэ бол кино, жүжгийн дууны ертөнц. Монголын театрын урлагт рекорд тогтоож, шилдэг амжилт үзүүлсэн олон арвин тайзны шилдэг бүтээлүүд. Бодол оюунд тань гэгээн дүрээ мөнхөлж үлдээсэн тайзны урлагийн жинхэнэ баатруудыг магтан дуулъя. Хүний зүрх сэтгэлийн нандин утсыг хөндөж, хоногшин үлдсэн үзэгчдийг байлдан дагуулсан үе үеийн шилдэг кино бүтээлүүдийн аялгууц дуу хөгжмийг ахин нэг дурсацгаая. Тайзад дэлгэцэн шилдэг бүтээлүүдийн төгс зохицол, амин сүнс болсон дуу хөгжмийн бүтээлүүд ахин амилах гэж байна. Сэтгэлд хоногшиж, дурсамж хөглөх, цаг хугацаагаар аялуулах шидтэй дуу хөгжим таны сонорт хүрэхэд бэлэн боллоо. Он цаг, орон зай эзлэх хэзээ ч үл тасрам Монгол аялгуу My Voice. Хүн мөнхөрөхгүй ч гэсэн мөнхийн юмны төлөө хүсэл зорилгоо анхаарлаа хандуулсаар ирсэн. Тэгвэл дуу хөгжим хэмээх сонсголонт ертөнцөөр дуу хоолойгоо мөнхлөн үлдээх авьяаслаг оролцогчдын шинэ дуу хоолой дуулалтанд анхаарлаа хандуулах цаг ирсэн байна. Хүний сэтгэлийн байгаль бол уран бүтээл байдаг. Харин уран бүтээлийн хамгийн яруу тансаг нь дуу хөгжим юм. Хөгжмийн хөг аялгуунд хөглөгдөж үзэгч та бүхний сэтгэлийн үдийг тогшсон тэр л онцгой дуулалтууд My Voice-ийн тайзнаас үзэгч та бүхэнд хүрч байна. Ингээд тайз дэлгэцнээ амлаж олонний анхаарлыг ихэд татсан My Voice Show-ны кино жүжгийн ертөнцөд тавтай морил. Энэ бол My Voice Show. My Voice наадмын эрхэм хүндтэй шүүгч. Ноён Амсрайн Ганхуяг. Жинхэнэ урлаг, уран бүтээл гэдэг найзан дундаа бүтдэг юм аа. Жинхэнэ уран бүтээлч бол унаж, уйлж байж босч ирдэг. Чимэддамбын ичин хорлоо. Урлагийн энэ хатуу ширүүн энэ салбарт, энэ талбарт жинхэнэ авьяастай бас нүр их хөдөлмөрч хүн л шалгарна. Батмөнхийн Чинбат. Бид бүгдээрээ л дуу хөгжимд дуртай. Гэхдээ дуу хөгжмийг эзэмдэх чадал хэдхэн хүнд л байдаг. Би яг тэднийг л хайж байна. За, одоо та бүхэндээ уулзаж байгаа оролцогчд бол хувийн дугаар 51 Good Boys-ийн цоглог залуучууд хүрэлцэн ирсэн байна. Хоёрдугаар шатанд ороход бэлэн болсон байна. За, юуны өмнө нэгдүгээр шатандаа тэнцсэнд баяр хүргэе. За, баярлалаа. За, танай хамтлагийн ахлагч нь хэн юм бэ? Бүгдээрээ хамтаараа бултаараа. За, хоёрдугаар шатны шалгаруулалт нь жүжиг киноны дуу байгаа шүү дээ. За, энэ удаа дуугаа яаж сонгосон бэ? Одоо дөрвийн дөрвөн залуучууд дөрвийн дөрвөн толгой ажиллаж одоо дуугаа сонгохоор мэдээж маргалдах ч юм уу санал хуваагдах зүйлүүд гарсан байх. Ямар ямар дуун дээр одоо санал авсан бэ? Ер нь бол бараг санал нэгтэйгээр сонгосон энэ дууг чи ирээгүй гээд. Өмнө нь Харанх хамтлаг дуулж байсан. Тэгээд Моханик cover лож гаргаж ирсэн. Одоо бид нар cover лож байна. Баярлалаа. За. Good boys. За, надад бол үнэхээр энэ таалагдлаа. Тэгээ ялангуяа энэ тайзан дээр бол та нар амилж байна. Арын background тэр дэлгэцтэйгээ тий гоё харагдаж байна, гоё харагдаж байна. Тэр бөмбөрчин охин баяр хүргэе айхан дөө баяр хүргэе. Нэг юм байна. Чи бөмбөрчин болох юм байна шүү дээ тий, хүсэл мөрөөдөл чинь. Уургын морь шиг авч тавих байдаг шүү за. Тэрийгээ бодоорой. Хэлэх юм байхгүй. Гоё. Cool. Тэнц. Баярлалаа. За, баяр хүргэе, баяр хүргэе Good Boys хамтлагийнхандаа. Яасан ч мундаг ээ. Үгүй тэгээ ямар ч хөөрхөн стилтэй, ямар олон ч гоё тэмдэг мэмдэг зүйлтүүлтэй тийм ээ. Үс энэ тэр бол ганган байна. Бас гоё харагдаж байна залуучуудаа, сайхан харагдаж байна. Аргагүй л одоо олон жил сэтгэл зүтгэл нэгдэж нэг юмны төлөө, нэг зорилгын төлөө явж байгаа одоо гарын найзууд л харагдаж байна даа. Сайхан байна. Бахархаж байна та бүхнээр. 3 дугаар шатанд бүр илүү үзүүлээд өгөөрэй. За юу, тэнцсэн. Амжилт хүсье. За, баярлалаа. Good boys тэнцсэн. Баярлалаа. Баярлалаа. Сэтгэл үнэхээр гоё байна. Хэдийн ингэж хүүчнэр магтаж байгаадсан бид нар одоо цааш цаашийн шатан дээр илүү лаг, илүү мундаг, илүү чанартай, илүү тийм одоо илүүгээс илүү зүйлийг үзүүлнэ дээ. Нэвтрүүлгийн хамтран зохион байгуулагч Pepsi Brand. Нэвтрүүлгийн албан ёсны онлайн түгээгч UBS Sigma. За, сайн байна уу? За, сайн байцгаана уу. Тэг 33 дугаартай Сүхбачрын Бат ирээдүй байна. Тийм байна. Тайжигч хөвгүүд ба саарал гудамж гэдэг дууг сонгосон. Е базар байна хобт. Харин тийм ээ. Чадах чинээгээрээ дуулна даа. Хэн дууллаа? Амжилт хүсье. Даш дандаг байх. Е базар байна хобт. За, амжилт хүсье. За, баярлалаа. Е базар байна. Би өөрийнхөө өмнөөс хайраа би хүслээ. Надад хэлээч, надад шивнэ. Намрын сүчийн бороо цас болон бүдэрхай намайг ангондох гэж чи холдоо юу? Гуниг би хэндээ хэлэх юм бэ? Өөрийнхөө өмнөөс хайраа би хүслээ дээ. Надад хэлээч, надад шивнээч. Намрын сүүлчийн цасаа бороо болон шивэрхээ намайг ирнэ гэж чи холдоо юу? Яагаад чи үнэнийг хүссэн вэ? Салхи минь надад үнэнийг шивнээч, надад хэлээч үнэнийг дуулаач. Намрын сүүлчийн цасаа бороо болон шивэрхээ намайг ирнэ гэж чи холдоо юу? Яагаад чи үнэнийг хүссэн вэ? Салхи минь надад үнэнийг шивнээч, надад хэлээч үнэнийг дуулаач. Намрын сүүлчийн бороо цас болон бүдэрхээд намайг ирнэ гэж чи холдоо юу? Чи бол өөртөө арай л хатцсан дуу. Я базар ваны хомбот дуулчлаа. Яалтч байхгүй хэмжүүлчлээ штэ. Тэгэхдээ яах вэ? Чамд авьяас байна, хоолой байна, бат ирээдүй байна. Дэнцэл. Энэ удаад яг өвчин чамд боломж олгоё. 3 дугаар шатанд заавал дуугаа аягүй сайн сонгох хэрэгтэй биш. А нүүрний буянтай нэг юм сайхан бат ирээдүйгээр хүүгээдгийг дээ. Би чамайг үнэлж байна, их зоригтой байна чи. Ийм том дууг энэ хэрээтэй дуулахад бол болно. Хоёрдугаар шатны хэмжээнд бол болно гэж үзлээ. За Цэрэндагмаа чи дүр төрхөө их сайн өөрчилсөн байна. Нэгдүгээр шатанд санаж байна. Шал өөр дүр төрхтэй байсан. Эхний шатандаа чи хавьгүй итгэлтэй, хавьгүй бэлтгэлтэй дуулж исэн бол энэ удаад өөртөө бас тохирсон тохироогүй дуу сонгосон бололтой байна. Дараагийн шатандаа зөв сонголт хийгээд бас нэг сайхан биднийг гайхуулсан дүр төрхтэй гарч ирэх болов уу гэж найдаж тэнцүүлье. За, Цэрэндагва, миний хувьд бол их чинь энэ удаа жоохон сэтгэл дундуур байна. Тэгээ би бол тэнцүүлж чадсангүй. Уучлаарай. За, би бас бодож байна л даа. Сайн ойлгосонгүй чиний дуусныг. Ер нь бол чамд хүчтэй хоолой байгаа. Тэгээ сая яасан гэхээр дууны сонголт буруу, дээрээс нь дууны найруулга чинь ингээд чамайг унагааж байгаа байхгүй юу? Хөгжмийн найруулга гэсэн үг шүү дээ. Тэр тэргүй энэ тэмцээний гол утга учир нь бол тэ My Voice нуудыг, авьяастнуудыг нээх. За, нуугдсан ч гэсэн тэр авьяасыг улам сэдрээж гаргах, тэдэнд урам хайрлах туйлын зорилго нь бол энэ. Тийм болохоор би чамд итгээд анхааруулгатай тэнцүүлье. Баяр хүргэе. Дараагийн шатанд оролцох хэрэгтэй боллоо. Сандаа хүрсэнгүй, ер нь бол хүрсэнгүй. Энэ нь юу нөлөөлөв? За, ер нь бол бэлтгэл бол жоохон дутагдчих шиг боллоо. Нэг айгүй бага хугацаанд жоохон бэлдэж гарсан. Тийм, тэгээд хэлж байна, бэлтгэл айгүй муутай орж байна гэж хэлсэн. Гэхдээ бас яг тэнцсэн байна. 3 дахь шатан дээр л одоо ёстой сайн бэлдэж байгаа л жинхэнэ бүрэн дүүр итгэлтэйгээр дуулаад тэгээ санаандаа хүртэл тоглолтоо үзүүлэх л одоо үлдлээ. За, тэгнэ. UBS-с зохион байгуулалт Universe Best Songs наадмын шилдэг оролцогчдын нэг штэ. Тэгэхээр бас UBS телевизийн энэ студийн тайз бол бас ингээд дасал болцсон, чамд бас аль хэдийн үр өгөөжөө өгцөн дотно ийм тайз байгаа болоо гэж бодож байна те. Тийм, маш дотно санагдсан штэ. За, тэгээд амжилт хүсье. Тэнцээд гараад ирээрээ сэтгэлээрээ бас тусалж дэмжиж байгаа найзад нь бас давхар амжилт хүсье. Баярлалаа. Ер нь жоохон айдсаа дарвал зүгээр байна. Илт мэдрэгдэж байна. Чи чинь нөгөө хүмүүст дуулж байгаа штэ. Өөрийгөө харуулах, одоо хүмүүст тэр гоё мессеж, дууны утга санааг ойлгуулах, тэр гоё хайрыг те, тэр зөөлөн дулаан уур амьсгалыг, хүнд таатай байдлыг өгөх ёстой. Чамайг харахаар чи ингээ бүлтэлцөөд ингээ нэг яа гэж ингэж бодогдоод дуусчлаа. За яг энэ удаа тэнцвүүлээд үзье. Одоо хамтрагчаа өөрөөр хэлбэл зүйрлэж хэлбэл бүгдээрээ адилхан ачаа үүрээд явж байгаа чи тал ачаагаа хүнд үүрүүлчихэд тэгээд өөрийгөө гуланд гарчих гэдэг шүү дээ. Өөрөөр хэлбэл чиний яг дуусгах ёстой партийг чиний амьсгаа бүх юмнуудыг чинь чи өөрөө өөртөө ингээ хөнгөлөөд одооноос ингэж хөнгөлж яваад байвал хол явахгүй. Тийм учраас дахиж битгий ийм юм хийж байгаарай. Би бол чамайг тэнцүүлж чадахгүй. Өөртөө итгэлтэй бай. Итгэлтэй бай. Битгий нүдэндээ нэг ийм сүүдэр унгаагаад бай. Тайзан дээр гарч байгаа хүн тайзны хүн бол ер нь зрителийг бүгдийг л одоо ингээл хамхах ёстой шүү дээ. Тийм ээ? Өөртөө бүгдийг нь одоо оруулах ёстой. Тэгээ чамд тийх одоо боломж нь 100% байна. За тэгээд 3 дугаар шатанд нь амжилт хүсье. Тэнцээ. Баярлалаа, баярлалаа. Pepsi loves music. 3 дугаар шатны шалгаруулалт бас төгсөж байгаа. Хэрхэн яаж бэлдъе гэж бодож чинь төлөвлөсөн зүйл байна уу? Төлөвлөсөн зүйл бол байгаа. Тийм, дуугаа товлсон байгаа. Тэгвэл ямар ч байсан ямар дуу дуулах уу гэж сонгоход бол цаг авахгүй юм байна. Тийм, цаг авахгүй. Тийм. Хүний л хайлт болсон доо. Тийм. За тэгээд амжилт хүсье. Ирэх шатан дээр уулзъя. За баярлалаа. Одоо баярлалаа. Ийм сайхан дууг ингэж муухай дуулж болохгүй миний хөө тийш. Ур чадвараа сайжруул тэнцээгүй. За тэнцээгүй. Яагаад энэ дууг сонгохоор болсон бэ? Надаа их үг нь таалагдсан. Тэгээд Сараг чинь дуулж байгаа угаас гоё санагдсан. Тэгээд туршаад дуулаад үзье гэж бодсон. Москвад ажиллаж исэн Настрин гэх үү. Тэр Настрин бол байна. Тэгээд энэ сайхан дүр босгож чадж байгаа чинь тэнцвэлье. Баярлалаа. За Уранчимэгээ үнэхээр гайхамшигтай үзэсгэлэнтэй харагдаж байна. Баяр хүргэе, баяр бахархаж байна. Эндээ бүсгүйнийхээ хувьд их сайхан байна. Ингээ сайхан эмэгтэй хүнийг харах чинь бас их гоё шүү дээ, тийм ээ. Ямар гоё хувцаслаж ирсэн. Өөрийнхөө стил имижийг их гоё бүрдүүлсэн байна. Тэгээд энэ уралдаандаа ингэж ач холбогдол өгсөнд чинь бас талархал илэрхийлье. Тэгээд мэргэжлийн биш хүн, дуучин биш хүн энэ дайтай дуулна гэдэг бол миний хувьд бол бахархуу штэ. Тэгээд баяр хүргэе тэнцсэн. Баярлалаа. За дараагийн шатнууд дээр дуулалт тал дээр илүү сайн бэлдээрэй. За тэнцсэн. Баярлалаа. За амжилт хүсье. Гайхалтай сайхан бэлдэж ирсэн байна. Өөрийгөө бас их сайхан бэлдсэн байна. Уучлаарай, нэрийг чинь ингэдэг. Уранчимэг гэсэн тийм ээ. За баяр хүргэе. Бас одоо тэгээ Монголдоо сайхан ажиллаж амьдарна үстэй. Тэгээ энэ уралдаан наадамд нь өндөр их амжилтыг хүсье. Манай ичи орлогч өөрөө их сайхан бүсгүй шүү дээ, тийм ээ. Ээхээ эгч чинь одоо чамайг үнэхээр гайхалтай сайхан бүсгүй байна гэж хэлж байна. Сайхан бүсгүйг хараа сайхан бүсгүй сайхан дуулах бүр сайхан, тийм ээ. За баярлалаа. Амжилт хүсье. Мэдээж догдолсон, сандарсан. Тэгээд тайз их гоё болсон байна. Шүүгч нар зөндөө гоё урмын үг хэлж өглөө. Сандарсан, догдолсон тийм байсан. Тэгээд таалагдсанд нь маш их баярлж байна. Нэвтрүүлгийн хамтран зохион байгуулагч Pepsi Brand. Нэвтрүүлгийн албан ёсны онлайн түгээгч UBS Sigma. За дараагийн оролцогч хувийн дугаар 610 Зоригийн Зол, хувийн дугаар 612 Хүрэлбаатарын Хашиг Эрдэнэ. Бид хоёр ер нь бусад хосуудыг бодоод л ер нь бараг ихэнх үед ажил хэргийн хамтрагчид байдаг л та. Дууны бэлтгэл дээр хоёр бол нээх маргалдаагүй. Шөнө дундын бүжгийг дуулах уу гэдэг юм үү. За яах юм. Айгүй олон хүн дуулах байх. Миний дуулаагүй бас нэг тийм содон хүмүүсийн нэг тийм чихэнд хүрээгүй дуу дуулъя гэж бодоод тэгээ за зэн Учирлын дууг дуулчих ерөөс айгүй гоё дуу байна гээд. Тэгээс гэнэт сонгоол. Тэгэл нэг ганц хоёр хоног бэлдээл. Тэгэл шууд гэж юм даа. За бүсгүй нь дажгүй. Дажгүй дуулаад байна. Тэгтэл одоо юу гэдгийг тэр нэг ур мэдрэмж бага зэрэг дутаж байна. Би бол чамайг тэнцвүүлье. Залуу бол миний итгэлийг авч чадсангүй энэ удаа. Энэ хүүхнүүд кино үзсэн үү? Энэ хүүхнүүд үү? За. Үзсэн үү? Тэн дээр нэг гоё үг байдаг шүү дээ. Энэ хоёрын хоолой ямар сайхан хоршиж байх юм. Хоёулаа яваа, хоёулаа яв гэдэг. Та хоёр цаашгаа хоёулаа дуулаад байж болох уу? Харин хоёулаа дуулъя л гэж бодож байгаа. Ер нь хоёулаа дуулах дуртай. Гоё та хоёр их зөгч чинь тий. Тэгээд эрэгтэй нь үнэхээр жоохон ажил чухал их сайхан юм дуэт энэ тэмцээнээс бас нэг шинэ сайхан юм дуэт гараад ирж магадгүй санагдаад байх юм. Тийм гардлага байна. Баярлалаа. Баярлалаа. Дараагийн шат хүртэл ер нь бэлдэж байгаад бас ороод ирэхэд болохгүй юм байхгүй л юм биш үү? Тэ? Баярлалаа. За, амжилт. Маш их баярлалаа. Хичээнэ. Нэвтрүүлгийн хамтран зохион байгуулагч Pepsi брэнд. Нэвтрүүлгийн албан ёсны онлайн түгээгч UBS Sigma. Pepsi loves music. Kashmir Workshop. Шинэ загварууд худалдаанд гарлаа.